програм төргийн эрхэм үзэгчтэй. Тэгэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 45 төлөөлөгчтэй. Үзэгч та бүхэндээ бид эргэн ба 45 нэвтрүүлгийг 7 өнөө бүр хүргэж байгаа. Тэгэхээр энэ хүн нэвтрүүлэгт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд ордог байгаа. Тэгэхээр өөрийнхөө тойрогт одоо тулгамдсан асуудал, за шийдвэрлэх арга зам гэд энэ бүхний эргэн тойронд ярилцдаг байгаа. Тэгэхээр энэ удаагийн маань зочноор сонгоны хайрхан дүүргээс сонгогдсон төлөөлөгч сайн төгс өргөд оролцож байгаа маа. Тэгэхээр бид өнөөдрийнхээ ярилцлагаар Улаанбаатар хотын дид төвийг хөгжүүлэх за сургууль цэцэрлэгийн орчин тойронд асуудлыг бас ярилцах болно. Тэгэхээр гэр хорооллыг дэмжих хөтөлбөр зүйлийг бол улсын хурлаас 2013 онд батлан гаргасан байдаг. За энэ хүрээнд Улаанбаатар хотод бол ачааллыг бууруулах за тэлэх зорилгоор дид төвүүдийг хөгжүүлэх гэж байгаа. За яг бүгд тодруулж хэлэх юм бол 6 дид төвийг хөгжүүлэх энэ ажил бол бас эхлэн шатанд явж байна. Тэгэхээр яг энэ дээр та өөр гардаа ажиллаж байгаа үед бол энэ дид төвүүдийн ажил маань ямар өнөөдрийн байдлаар ямар хөргөлтэй явж байна? За эхлээд нийт хилээс үзэгчтэй орой минь төргийа. Тэгээд дид төвүүдийн ажил яг өнөөдрийн ажлыг ярихын тулд бол бас дид төвийн ажил маань анх яаж ихсэн тухай товч дурдаа дөнгөрөй гэж бодож байна. А манай төслийн нэгж бол 14 оны 9 сарын 27-нд байгуулагдсан. Одоо яг байгуулагдаад 1 жил орчин болж байна. Нийтдээ 6 дид төв байгуулахаас нэгдүгээр шатндаа бол 2 дид төв байгуулна. Баян өвшө сэрбийн дид төвүүд байгаа. Манай нэгдүгээр шатлах нь бол 2014 оноос 17 оныг дуустал 4 жил байсан боловч хаад 3 жилийн хугацаанд багтаахаар ингээд ажилтаа орчихсон явж байгаа. Бидний хувьд бол Баян хошуу нэгдүгээр дид төв Баян хошуу болон Сэлэб, хоёр дахь нь бол Чингэлтэй хайлаас, гурав дахь нь Амглан Улиастай гэсэн ийм дид төвүүдтэй байна. Санхүүжүүлэгч байгууллагууд нь бол Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк, Монгол Улсын засгийн газар гэсэн ийм 3 санхүүжүүлэгчтэй. Эхлэлийн шатндаа бол нийтдээ 320 сая орчим долларын хөрөнгө оруулалт хийгдгээс нэгдүгээр шатанд бол 104.5 сая долларын хөрөнгө оруулалт хийгдэнэ. Ажил маань бол одоогийн байдлаар эхлээд хоёр дид төвдэр Монгол Улсын засгийн газар буюу төслийн одоо захиалагч байгууллага нийслэл өөрийнхөө төсвөр хоёр дид төвдэр нүүлгэн шилжүүлэлтийн орон сууцны барилгын ажил эхлүүлсэн байгаа. Барилгын ажил маань одоогор 60% ондоо багтааж хүлээлгэж өгөхөөр ажиллаж байна. Үүнээс гадна хоёр дид төвдөр ариутгах татваргийн ажил бол эхэлсэн явж байгаа. Нийтдээ 3 багцаар 8 тэрбум орчим төгрөгийн ажлын сонгон шалгуулалтын явц бол одоо явж байна. Энэ бол бас 100% Европын хөрөнгө оруулалтын банкнаас өөрөөс нь санхүүжигдэж хийгдэх ажил байгаа. Ер нь Улаанбаатар хотод дид төвийг хөгжүүлэх маань гол зорилго нь юу юм бэ? Мэдээж Улаанбаатар хотын төвөө одоо чиглэсэн энэ ачааллыг одоо багасгах зорилгоор бол гол зорилгонд байгаа хэл та. Тэгэхээр ер нь цаашаа дид төвүүд маань одоо яаж хөгжих юм? Дид төвүүд маань мэдээж гол зорилго нь бол иргэдэд төрийн үйлчлэгийг төхүүлэх, ойртуулах, нэг цэгийн үйлчлэгийг нэг дороос гэрийнхээ ойроос авах. Хамгийн гол зорилго энэ. Төрийн үйлчлэгээ, бусад үйлчлэгээнүүд иргэдийн маань хажууд яваад очих юм бол мэдээж тэрийгээ дагаад авцамын ачаалл буурна. Хотын төвийн ачааллууд бас тэргээ дагаад аянда буурна. Төрийн үйлчлэгээт очиж байгаатай холбоотойгоор дид бүтэц. Тэгэл хүний амьдралд юу хэрэгтэй гэдгийг зам, цэвэр ус, дулаан, цахилгаан гэж бүхэл дид төвөд дид бүтцийн ажлыг бол манай одоо төслийн хүрээнд бол хийгдэж дуусна. Үүнийгээ дагаад хоёр дид төвдөр цэцэрлэг баригдана. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв баригдана. Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөө бариад тэндээ одоо хоёр дид төвийнхаа иргэдийг сургалтанд хамруулна. Сургалтанд хамруулаад дахиад үүнтэйгээ холбогдуулаад манай төслийн үйл ажиллагаатай холбоотойгоор жижиг дундын оролцоотой тийм зөвлөх хүчлэгээ байгаа. Энд маань мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд хамрагдсан иргэдээ тэндээ жижиг дундын зээлд хамруулна гэсэн үг. Энэ бол Азийн хөгжлийн банкнаас хас банкн дээр мөнгө нь одоо асуудал нь шийдэгдсэн 8 сая орчим долларын зээлийн асуудал байгаа. Энэ бол иргэдэд жижиг дундын бизнес эрхлэлтэд нь олгогдох цэвэр зээл байгаа. Яг одоо дид төвд маань яаж хөгжихөө, дид төвийн орчинд юу юу одоо ямар ямар бүтээн байгуулалт хийгдэх үү гэдэг дээр бол иргэд их сонирхож байгаа шүү дээ. Тэгэхээр та ямар ямар бүтээн байгуулалт хийх талаар бас тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Бүтээн байгуулалтын ажлууд бол бид нэр эхлээд дид бүтцийн юмнуудыг очиж хийж өгөх ёстой. Эхний ээлжинд одоогийн байдлаар бүтээн байгуулалтын ажлыг эхлэхээс өмнө дид төвийнхаа нөгөө төслийнхаа нэгжийн зөвлөх үйлчлэгээнүүдийг дурдаад өнгөрөх ёстой гэж бодож байна. Хоёр дид төвдөр хийгдэх барилгын ажлууд бүтээн байгуулалтын ажлуудын наривчласан зурх төслийн ажлыг хийхээр Солонгосын Дово болон KDHC гэж компаниуд бол хамтарсан түншлэлээр орж ирсэн. Одоо зурх төслийн ажил зөвлөх үйлчлэгийн нэг юм ажил эхэлсэн байна. Зөвлөх үйлчлэгийн хоёр бол төслийн нэгжид дэмжлэг үзүүлэх.
төслийн нэг чинь дотоод үйл ажиллагаа засгийн газрын журам болон Азийн хөгжлийн банкны худалдаа авалтын журам тэр бүхэн төслийн нэгжийг яаж ажиллах тэр бүх журмуудыг боловсруулж бидний үйл ажиллагааг дэмжих зорилготой Францын Эжис гэж компани шалгарсан ажлаа эхэлсэн явж байгаа. А гурав дахь зөвлөх үйлчлэгээ бол иргэдийн энэ дэд туйг байгуулахад иргэдийн оролцоо ямар байх вэ? Иргэдийн оролцоог сайжруулах зорилготой иргэдийн оролцоо олон нийтийн оролцоо дээр нэмэх жижиг дундын одоо бизнес төрүүний миний хэлсэн зээлийн асуудлыг хийх явуулахад одоо биднэрт дэмжлэг үзүүлэх зөвлөгөө үйлчлэгээр UN Habitat гэдэг байгууллага шалгарсан ажлаа эхэлсэн байгаа. А дөрөв дэх зөвлөх үйлчлэгээ бол IPE гэдэг нэтхийн компани байна. Эднийх бол хоёр дэд төвийг цаашдаа яаж хөгжүүлэх юм? Тэр хөгжлөлтийнх нь явцад одоо байгаа төслийн нэгжлэлд тулгуурлаад юу юу хийх юм? Бусад зөвлөх үйлчлэгээтэйгээ яаж хамтарч ажиллах юм гэсэн ийм бид нар дөрөн том зөвлөх үйлчлэгээтэй ажиллаж байгаа. А энд бол баян шүд дэд төвийн ерөнхий байдал бол харагдаж байна. Баян шүд дэд төвдөр бол нийтдээ 8.4 мегабайтын хүчин чадалтай 2 шүд дулааны станц, а мөн дулаан тэрэгээ дагаад дулаан дамжуулах хоол шугамуд, төрөн бий дурдаад өнгөрсөн цэцэрлэг мэрэгжил сурвалт үйлдвэрлэлийн төв гэсэн ийм гурван бүтээн байгуулалт юм да ажил байна. Тэрийгээ дагаад усан хангамжийн шүлжээ, хороолын доторх бохир ус, ахаад бохир усны коллектор, авт замууд, замаа дагаад замын гэрэлтүүлэг, явган үний зам, цахилгааны ажлууд ингээд хийгдэхээр байгаа. А сэлб дэд төв мөн адилхан. Нэг ялгаатай юм гэвэл сэлб дэд төвдөр 8.4 мегабайтын хүчин чадалтай 3 ширхэг жижиг аврын дулааны станц баригдахаар байгаа. А энд бол ариутгах татваргийн ажил одоо зарлагдсан гүйцэтгэх сонгон шалруулах явцтай явж байна. Баян Уушинд бол нийтдээ 6.3 км-ийн урттай ийм бохирын хоолой хийгдэнэ. А сэлбдээр бол 2.3 км-ийн урттай ийм хоёр бохирын ажил хийгдэнэ. Энэ жилийн Азийн хөгжлийн банкнаас одоо Монгол компаниудад дотоодын компаниудыг дэмжих зорилготойгоор маш сайхан боломжийг өгсөн байгаа. Энэ нь болохоор юу гэхээр хуучин ажил үйлчлэгээ 1 сая ам.доллар хүртэл Монголын компаниуд дотоодын компаниуд орох боломжтой байсан бол одоо 5 сая ам.доллар болгож нэмэгдүүлсэн байгаа. А бараа худалдан авалтал 100 сая ам.доллар байсан бол одоо 1 сая ам.доллар болтол нэмэгдсэн байгаа. Тэгэхээр бас манай дээр хийгдэх гэж байгаа бүтээн байгуулалтын ажилд бол дотоодын компаниуд нээлттэйгээр оролцох боломж нь маш сайн бүрдсэн байгаа. Гэр хороолт одоо дид үтцийг яаж шийдэх юм болоо? За тэр бохирын асуудал гэж энэ дээр бол маш олон хүмүүс эргэлздэг шүү дээ. Тэгэхээр энэ дээр боломжгүй гэдэг зүйлийг ч гэсэн өмнө нь ярьж байсан. Тэгэхэд яг дид түвүүдийн одоо тэр бохирын асуудал, дид үтцийн асуудлыг яаж шийдвэрлэж байгаа талаар та бастай өгөгчтэй мэдээлэхгүй юу? Хүний хамгийн гол хэрэглээ бол ус байдаг. Тэгэхээр хамгийн ихэнх цэвэр бохир усны асуудлыг шийдэх ёстой. Тэгэхээр одоо манай Баян Хөшөө сэлб дэд төвүүдэд бол өмнө Дэлхийн банкнаас хэрэгжүүлжсэн төслөөр бол цэвэр усны асуудал шийдэгдсэн байгаа. А манай хамгийн ихэнд одоо дэд бүтцэс хамгийн түрүүнд хийгдэх гэж байгаа ажил бол ариутгах татваргийн ажил хоёр дэд төвдэр. А Баян Хөшөөнд бол 6.3 км урттай бохирын хоолой хийгдэх гэж байна. Сэлб дэд төвдэр бол 2.3 км урттай хийгдэх гэж байна. Тэгээд энэ ажлын маань нийт төсөв төртгөн бол 8 тэрбум орчим төгрөг байгаа. А энийгээ дагаад дахиад бид нар чинь гэр хороол донд хийж байгаа учраас ажлаа эхлэхээр тарааш төрчин айлуудын нүүлгэн шилжүүлтийн ажил давхар явж байгаа. Тэгээ нүүлгэн шилжүүлтэнд бол Баян Хөшөөнд бол нийтдээ 77 нэгж талбар өртсөн. А энэ нь бол дахин төлөвлөлт хийж байгаа GD компаний талбар дээр бас 44 айл байгаа. Бид яг айлуудтай бүгдээрнтэй газар дээр нь уулзаад уулзалт хийгээд Азийн хөгжлийн банкнаас тавьж байгаа хамгийн чухал зорилго бол аль болох нүүлгэн шилжүүлтийн нэгдүгээр бах хийх ёстой. Хоёрдугаар нүүлгэн шилжүүлтэнд өртөж байгаа иргэдийг бол ямар нэгэн байдлаар өнөөдөр амьдарч байгаа амжиргаанаас нь доошлуулахгүйгээр нүүлгэн шилжүүлтийн асуудлыг шийдэх ёстой гэсэн ийм журамтай. Тэгээ бид нар бол газар дээр нь очиж уулзаад бүх айлгуудтайгаа үнэлгээг нь хийгээд уулзалт хийцэн одоо эхнээсээ ахуулаад нүүлгэн шилжүүлтийн ажил маань эхлэх гээд явж байна. А сэлб дэд төвдөр бол яг зам дагуу явж байгаа. Сэлб дэд төв бол одоо Баян Хөшөө бодох юм бол илүү Улаанбаатар хотынхаа төвтэй ойрхон, иргэд нь илүү бас хотчсон, дандаа бизнес эрхэлж байгаа, бизнес эрхлэгчдтэй ойрхон газраар ингээд явж байгаа учраас нүүлгэн шилжүүлтийн ажилд бол бас харьцангуй хүндрэл баг гарч байгаа. Тэгээ нийтдээ 28 нэгж талбар өртөж байгаа. Иргэдтэйгээ ихэнхтэй нь уулзаад 19 айлтаа нь төцлөөд тохирцсон ингээд ажил маань явж байгаа. Яг иргэдийн хувьд одоо тэр гэр хороол дундах дид төвүүдийг хэр дэмжиж ажиллаж байна? За яг иргэдтэй уулзах чахад бол мэдээж сөрөг зүйл ярьж байгаа ч юм уу, иргэд зүйл ярьж байгаа олон иргэд байгаа хаал та. Тэгэхээр яг ямар зүйлийг иргэдийн зүгээс хүсэж байгаа шиг байна? Иргэд бол одоо магадгүй 3 жилийн өмнөхөөс ч юм уу тис өөр болсон. Үнэхээр нүдэн дээр нь бас Улаанбаатарт өөрчлөлт гарч ийн үү гарч ийн бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа учраас
иргэдтэй очиод уулзах уулзалтан дээр бол иргэд маш сайн дэмжиж оролцож байгаа. Одоогийн байдлаар гэхэд бид нартай би одоо эндээсээ нүүмэргүй байна, тэгмээр байна гэсэн асуудал бол яг одоогор бол бас үүсээгүй байна. Яг бүтэн өртөж байгаа бизнес эрхэлж байгаа айлууд ч бас тэнд өртөж байгаа боловч үнэхээр энэ ганцхан надад биш нийт иргэдэд цаашдаа энэ хоёр дэд төвч 200 мянган иргэнд хүрч одоо яг өөрийнх нь амжиргаанд амжиргаагийн сайжруулахаар ийм төсөл байгаа учраас иргэд маань бол маш сайн дэмжиж оролцож байгаа. Дэд төвд маань бас гэр хороолт байрлал. Тэгэхээр энэ дээр төрийн үйлчлэгийг иргэдэд хамгийн ойроос хүртэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дээр одоо төрийн ямар байгууллагууд байх вэ? Ямар үйлчлэг юм зохиох юм бэ? Эхний хэлжинд яг одоогийн байдлаар бол нийслэл өөрийнхөө санхүүжилтийн үнхий хэлцээн дээр одоо өөрсдөө даасан үүргийн хандаву 250 айлын нүүлгэн шилжүүлтийн орон сууц барьж байгаа. Энийхэн нэг давхарт нь бол хороо, өрхийн имлэг, иргэний танхим, уулзалтын өрөөнүүд бий болгож байгаа. А тэр бол мэдээж нийслэлийн өмчийн харилцаанд одоо бид нэр байшингаа барай хүлээлгэж өгнө. А гэхдээ менежмент нь манахаар явна. Бид тэнд иргэдэд очиод иргэний одоо Улаанбаатар хотын захиргаанаас ирж авдаг маш олон үйлчлэгэнүүд байна шүү дээ. Жишээлбэл кадастрын одоо зургийн лавлгаа гэлтэхэд дүүрэг дээр очдог ч юм уу, эсвэл наашаага ахаалт өртөг. Бид нэр тэндийг тэнд нь хүрэхээр байр сава эхлээд барьж байна. А дараа нь менежментийн асуудал одоо зургийн авах хаанаас авах, иргэдийн мэдээлэл авах хаанаас авах, тэр бүх байршлуудыг тэнд нь хүргэж байшин сава бол бид нар барьж байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод 6 дэд төв хөгжүүлнэ гэж байгаа. Яг бидний энэ орчин болоола Баян Өшөө дэд төв байгуулагдах ийм орчин байгаа. Тэгэхээр Баян Өшөө дэд төвийн ажлын явц бол бас хэмээ үргэлжилж байгаа. Тэгэд энд бол бас нэлээд хідэн хорог хамарч байгаа. Тэгэд Баян Өшөө бол бас яг зургатаараа дамжаад хотын төвд ороход бас харьцангуй ойрхон. Гэхдээ бол бас төрийн үйлчлэгийг ингээл авна гэхэд бол бас тодорхой ачаалал бий болгож идэг учраас энд бол зориуд бас дэд төвийг хөгжүүлж ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр Баян Өшөө дэд төв бусад одоо дэд төвүүдийн ажил ер нь ямар өвчтэй явж байна? Баян Өшөө дэд төв маань нийтдээ 158,000 талбайтай. Тэгээд тэндээ бол 5 хороо хамрагдаж байгаа. А ер нь бол Баян Өшөө маань хамгийн анхны дэд төвөр одоо яагаад Баян Өшөөг сонгосон юм бэ гэхээр Улаанбаатар хотын гэр хорооллын иргэдийн нэвтрэхшил хамгийн ихтэй. Байшин хороолол ерөөсөө огт байхгүй ийм газар байгаа. Тэгээд сонгогдож явж байгаа. Тэгээд одоохондоо бол судалгааны ажлууд эхэлсэн. Баян Өшөө дэд төв дээр хийх бүтээн байгуулалтын ажлын наривчласан зурагт төсөл хийгдээд явж байна. Энэ онд багтаад бид нэр зурагчлал хүлээгээд авчих юм бол нэг сараас одоо ажлаа зарлаад сонгон шалгалтын ажил эхлээд 3 сар гэхэд бүтээн байгуулалтын ажил эхлэх төлөвлөгөөтэй явж байгаа. Тэгээд энэ ажлуудын суур ажил бол одоо энд явагдаж байгаа энэ барилгын ажил нь мэдээж одоо гэр хорооллын айлуудыг нүүлгэн шилжүүлж бүтээн байгуулалтын ажлыг эхлэнэ. Тэгэхээр бидний энэ баригдаж байгаа байшин бол 50 айлын орон сууц. Энд бол нүүлгэн шилжүүлэлт өртөж байгаа иргэдэд төр сууршуулад дараа нь одоо иргэдтэйгээ ярилцаад байшин байх уу, өөр газар очиж байрлах уу, нөхөх холгороо аваад одоо байгаа амжиргааны түвшнээс нь бууруулахгүйгээр иргэдтэйгээ одоо ярилцах түвшнийхээ хугацааг бол одоо бид нар энд байрлуулж явах явцдаа шийднэ. А энэ барилгын нэг давхарт нь бол 8 дугаар хорооны хороо өрхийн имлэг цагдаагийн газар бол байрлна. А подвалд нь бол манай дэд төвийн иргэдийн иргэний танхим фитнес бол байрлахаар байгаа. А бас бид нэр сүлд ярьж байгаад нэмж байгаа нэг юм нь бол хүүхдийн тоглоомын газрыг бол энд байрлуулж хийхээр байгаа. Тэгэхээр ирээд та бүхэн санаж байгаа сонгоны архын дүүргийн 8 дугаар хороо бол яг энэ орчинд байрладаг байсан. За энэ газрын чөлөөлт гэж бол энэ бүтээн байгуулалтын юу 50 айлын орон сууцыг барьж байгаа. Тэгэхээр Баян Өшөө дэд төвийн одоо бүтээн байгуулалт бол явж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ орчинд өөр ямар бүтээн байгуулалтууд хийгдэх юм бол энэ 50 айлынхаа орон сууцыг Баян Өшөөнд бол 2 дулааны станц төлөвлөгдсөн байгаа. Тэр дулааны станцтайгаа ойрхон төлөвлөж өгч байгаа 50 айлынхаа орон сууцыг. Тэгэд энийг энэ 50 айлынхаа орон сууцыг дулааны станц барьсны хадраа дулааны станц руугаа холбоно. А ариутгах дотоорын ажлууд яг энэ замын хажуугаар одоо ингэж явхаар байгаа. Цэвэр усны хоолой бол энэ замын цаталт ус байгаа. Тэгэхээр бол Баян Өшөөнд бол бохроо шийд чинь цэвэр ус нь одоо байж байгаа. Нүүлгэн шилжүүлтийн ажлыг хий чинь цэцэрлэгээ барьчин, инкубатор төвөө барьчаар иргэд маань өөрсдөө иргэдийн бүлэг болгоод бас байгуулагдсан байгаа. Иргэдийн бүлгээрээ дамжаад нөгөө жижиг дундын зээл, иргэдийн энэ бүтээн байгуулалтын ажилд иргэд яаж өөрсдөө оролцох юм. Бүтээн байгуулалт хийж байгаа компаниудтай бид нар бас гэрээ хийхдээ дэд төвийнхаа иргэдийг одоо ажилуулах, энэ ажилд нь ажилуулах гэсэн гэрээг давхар хийхээр бол тусгаад явж байгаа.
хэд дэд төв гээд бас хэд хэдэн дэд төвүүд бас ажил нь болоод хэлцээж байгаа. Тэгэхээр ер нь яг ихний дэд төв маань одоо хизээ бүрэн бүрлэмээр ашиглалтанд ороод иргэд үйлчлүүлэх юм боломжоор хангалтдах бол. Одоо бид нар төлөвлснөр бол 17 он гэхэд бид нар дэд төвийнхэн одоо яг төлөвлөгдсөн байгаа ажлуудаа хийж дуусгахаар төлөвлөсөн явж байгаа. А сэлб дэд төвдэр бол Скватер дүүргийн 1 хороо, Чингэлтэй дүүргийн 2 хороо хамарж байгаа. Мөн адилхан юм 50 айлын орон сууцны ажил нь эхэлчихсэн явж байгаа. Энэ хоёр барилгаа бид нар 12 сарын 10 гэхэд хүлээлгэж өгөхөөр төлөвлөсөн явж байгаа. Одоо та нарыг харж байгаа энэ барилга бол нийтдээ 60% гүйцэтгэлтэй. Ажил нь нэлээд жигдэрч явж байгаа. Баян шүнд бас нэг зүйл бүтээн байгуулалт хийдэх бол нго хотын цахиргаан маань бас ирж штэ зүүн салбаа. Тэгэхээр энэ маань бас ихэнтэй их ойрхон байгаа штэ. Тэгэхээр иргэдийн хувьд бол бас нэг боломж юм уу да тий энэ орчинд байгаа. Тэлгээ яах вэ? Баян шүнд маань иргэд бол бас азтай. Улаанбаатар хотын цахиргаан одоо ханий материал ийцэх гэдэг чинь наашаага нэг 1 км орчим явбал баян шүнд нутаг дэвсг рүү орохоор ойрхон байгаа. Тэгэхээр төрийн үйлчилгээ буюу Улаанбаатар хотын захиргаа ойртой дэрнэ гэдэг чинь хотын төвийн захиргаа энэ гэр хорооллын донд ирнэ гэдэг бол бас нэлийн одоо төрийн үйлчилгээгээ задлж өгч байгаа тийм хэлбэрийн нэг гэж ойлгож байна. Тэгээд дэд төвийн мань үйл ажиллагаа жигдрээд цаашдаа бас ахаад бид нар одоо ярьж байна. Дараагийн дэд төвүүдийн техникийн тэзүү хийхдэг гэж явж байгаа. Эндээ бас ахаад бид нар баян хөшөө сэлб дэд төв дээр нэмээд юу хийж болох юм. Тэрийгээ одоо бид нар транш 2 дээр оруулахар бас ингэж ажиллаж байгаа. Таны хувьд бол сонгон найрхын дүүргийг сонгосон төлөөлөгч. За сонгон найрхын дүүргийн хувьд бол иргэдийн оо төвлөрөл ихтэй. Дээрэс нь бол шилжилт суурьшил ихтэй. Орон нутгаас хүмүүс маш их ирдэг. Хамгийн олон хүн амтай дүүргийн нэг учраас энэ бол асуудал их байгаа хаа. Тэгээд нэг төрөнд бол сургууль цэцэрлэгийн асуудал яригдгаад яг баян шүнт. За тэгээд энэ сонгон найрхын дүүргэд мань оо сургууль цэцгийн хүрэлцээ хангамж хэрэгтэй юм бол. Баян хөшөөнд 7 9 24 25 дугаар хороноос би нэр дэвшиж нийслэл иргэдэд бол сонгогдсон. А намаг нийслэл иргэдэд орол сонгогдоход бол жишээлбэл 7 дугаар хороо цэцэрлэггүй байсан. А сургуулийн тухайд бол бүр оо ямар ч хороо сургуульгүй хороо цэцэрлэг бол манай энэ 3 хороо сургуульгүй байсан. А одоо бол 24 25 дугаар хороо сургууль цэцэрлэгийн зохицуулбар баригдчихээн. А одоо 10 сарын 1-ээс 7 дугаар хороонд 100 хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орж байгаа. А 104-р сургууль боё 25 дугаар хороонд байдаг сургуулийн өргөтгөл баригдчихээн. Ахиад 24-р хороонд 124-р сургууль баригдчихж байгаа. Тэгэхээр яг манай энэ дөрвөн хороонд бол нийтдээ яг одоогийн байдлаар 7 дугаар хорооны одоо ашиглалтанд өгсөн сургуулиас гадна 7 яг сургууль цэцэрлэгтэй холбоотой барилга баригдчихж байгаа. А мөн байгаль орчны яамтай хамтраад Улаанбаатар хотод нэг эко цэцэрлэг барих төсөл явж байгаа. Тэгээ тэр бол манай 25 дугаар хороонд баригдахаар газар нь сонгогдсон. Одоо зураг төслийн ажлын сонголт шалгалт хийгдэж явж байгаа. Тэгэхээр бас сургууль цэцэрлэгийн бариулаад одоо явлаач гэсэн ер нь бол хүүхдүүдийн сургууль цэцэрлэгт хамрагдталт бол муу хിവэрэл байгаа. Тэгэхээр бид нар сургууль цэцэрлэгийг барьснаар сурагчдын хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн асуудлыг 100% шийднэ гэдэг бол мэдээж хүн амчи өсөж ийн өсөлтөд байгаад биднэрийн одоо барилга бүтээн байгуулалтын ажил бид нар шин 4 удиралтаа орон нэг удиралт нь л бид нар бүтээн байгуулалтын ажил хийж байна. Тэгэхээр энэ бол бас одоо 100% шийдэх бол арга зам биш юм а гэдэг нь бол харагдчаа. Тэгэд энэ жил хүүхд тарах хууль маань батлагдсан. Тэгээ тэрнтэй холбоотойгоор иргэдээс маань аягүйх санал ирж байгаа. Тэгээ одоо бас хүүхд тарах үйлчлэгээ хамт яваад ирэхээр илүү их хүүхдүүдийн сургууль цэцэрлэгт хамрагдах хамрагдлыг нэлээд сайжрах байхаа гэж бодож байна. За хотын төв рүү оролцгоогээр нөгөө гэр цэцэрлэгч гэдэг юм уу тэр нөгөө хууль батлагдсан учраас эндээ бас нөгөө өөрөө боломжтой хүмүүс бол энэ цэцэрлэг ажиллах боломж олоо бий болчлаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо нийслэлийн зүгээс ч гэдэг юм уу тав хүний үүдээс дэмжлэг болж бас ажиллах нь чухал. А ер нь бол нөө яг гэр цэцэрлэг байгууллагад одоо бас зөвшөөрөл авах гэхээр мэрэгжлийн хяналт талаасаач тэр стандарт талаасаач тэр бас шууд ажиллахад төвөгтэй байдаг. Тэгэхээр одоо байгаа цэцэрлэгүүд дээрээ тулгуурлаад гэр цэцэрлэг хажууд нь ажилуулах бол бас арай илүү дөхөм амар байдаг. Тэгэд өнгөрсөн жил бид нар 170-р цэцэрлэгийн хашаанд 2 гэр цэцэрлэг би өөрөө санхүүжүүлээд 2 гэр цэцэрлэг хийсэн байгаа. Тэгэд энэ жил бас ахад хийх төлөвлөгөөтэй ажиллаж байна. 24-р хорооны 158 дугаар цэцэрлэг бас хажуудаа гэр цэцэрлэгтэй. Тэднийд болж өгвөл нэг гэр бариад галтгоогийн нэг хажууд нь хийчихөөр энэ жил бас төлөвлөсөн ажиллаж байгаа. Нийслэлийн ажлагдсан орой болго сонгон найрхын дүүргийн 25 дугаар хороонд бас Гана технологийн модон цэцэрлэг бол ашиглалтанд орж ирсэн. Анх бол 100 хүүхдийн хөшин чадалтай гэж өнөөдөр одоо яг хэдэн хүүхэд явж байна? Өнөөдөр одоо манайх бол 235 хүүхэд үйл ажиллагаа явуулж байна. Яг энэ орчны хорооны хүүхдүүд явж гэнүү. Ер нь бол энд ачаал нь хэр байсан бэ?
За манай цэцэрлэгт бол 25 дугаар хорооны болон 9 дугаар хорооны 1 2 3 дугаар гудамжны хүүхдүүд. Манайд бол нийт одоо сургууль өмнөх насны 1000 гаруй хүүхдтэй. Одоо яг өстой явах өстой цэцэрлэгт явах өстой. Үүнээс манайх 235-ын товч. А манайх бол гадна нодлон 4 гэр өгсөрч бариад ажилладаг байсан. Энэ жил барилга барьсны улмаас бид гадаа бол гэр цэцэрлэгээ үнэхээр авч чадахгүй одоогийн байдлаар. Дотроо бол гэр цэцэрлэгийн хүүхдүүдийг дотроо урлаг зааланд авцсан байна. 7 өнөөгийн 5 гарагт үзэгч та бүхэндээ бид иргэн ба 45 нэвтрүүлгийг хүргэдэг байгаа. Тэгэхээр энэ хүн нэвтрүүлгээр нийслэл иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчд тойрогтой одоо хийж байгаа ажил болоод за тэнд тулгамдсан асуудал ер нь нийслэл иргэдтэй холбоотой асуудлыг бид бас энэ нэвтрүүлгээр хүндээ ярилцдаг юм. За энэ удаагийн манд зочноор нийслэл иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгч сайн төгс өргөд оролцлоо. Ирэх 7 өнөөгийн 5 гарагт уулзлаа. Түр баяртай.